Нэвтрүүлгийн ивент төгч Mobicom хайр түгээй. Би нөгөө ажил дээр гарчаал ингээл нөгөө 6 наснуудад хичээл ороод 1 дугаар ангийнхан чинь ингээл хөөрхөн штэ. Тэгэл нөгөө би нөгөө халимаг хүстэй байсан гэдэг систем биеийн тамирын багшийн нөгөө нөгөө хослоо өмсчил. Тэгэл ингээл зогсож байсан чинь л нэг насаас юм л миний өдөөс ингээл ирж байна. Тэгсэн чинь ингээл төхөөл ирсэн чинь ингээл нусна гойж ингээд уруулаад авчиж. Тэгснээл над дээр ирсэн. Биеийн тамирын хаа нус аваад өгдөө гэх. 100 цаас. Чи угаасаа 3 саяг бараг авах нэ. Шууд өргөжлүүлчих төхөө. За тий. Биеийн тамирын ахаа. За. За тэгэл нэг бас нэг ингээл зааланда биеийн тамираа ороод нөгөө бас л нэгийнхэндээ ороод байжсэн чинь л нэг нь л өмдөндөө аваа ицсэн болтой юм аа. Тэрүүгээр нөгөө октод нь багшаа энэ баач иннээс өмгөөнөртэй тийм гэл амар арилс. Тэгэл нөгөө тхий чинь хөтлөөл 0 руу явж явах замдаа за одоо загнаач явах хүн юм чи одоо ичиж байгаа л хэлгүү гэж бодоод тэгэл 0-д оруулаад өмдийн тайлчаал цэвэрлэх гээл нойлын цаас маа сайгаал байжсэн чинь нөгөө тхэн чинь нөгөө ичиж зовж байгаа юм байхгүй. Хурдан цэвэрлээч ээ өмхөн үнэртэй дээ штэ гэл. За 300 мянга. Би өөрөө баацсан юм шиг л юм болно. Би өөр сүлдө загнуулаад юм ааш. За 500-ийн төлөө шууд явна өстэй. За тий. Тэд нар цэцэрлэгийн хүүхдүүд баг Тэр цэцэрлэгийн төгсөөр шууд нэг дугаар ангид орж байгаа. Юугаач бодохгүй юм чи. Юугаач бодохгүй Аа юусан. тийм ялах амттай. Нөө салбит юм бол бид бэлэн юм байхгүй л юу ч тохиолдож үлнэ. Яаж ч бидэн. Одоо нэгийн багш нар бол ер нь тэгэл Тийм. нойлын цаас барайл гүйж идэг Тийм гэсэн. ерөөсөө Харин тэг бэлэн тэгсэн. байхгүй бол аюултай. Харин тийм. Тэгсэн. За 500-ын төлөө цаг явлаа. Тэгээ гадаа нэг биеийн тамир орохгүй л ингээл гадаа талбайд гаргаад хүүхдүүдээ гаргаад ирсэн байсан чинь л нэг охин л ингээл ангийнхандаа чихэр тараагаад байгаа болтой мөнгө нэг уутай нэг үрэл ч юм уу ингээл тараагаал. Тэгэл тэр нь дуусгаад байгаа юм уу бас би өөрөө идэнэ одоо болно молно гэл тэгэлсэн. Тэгэл за энийг юм а тараагаад дуусахаар нь л чигсайдаа гэж бодоол хараал зогсож исэн чинь л над руу ингээл нэг мух харсан л бас идэхэд байгаа юм үлээчээд хараад өсөө. Уур нь үрсэн юм шиг байгаа. Нөгөөх нь ингээд дуусгаад идэг. Би хараа зогсоод идэг. Тэгээд энийг өвлийн юмд одоо өхүү байх уу гэж бодсон юм шиг. За сая төгрөгийн төлөө шууд явна өстэй. Би яг халуун дээр ингээ яваад яваад Аа, авчихсан за, л гэж Би бодчих. нөгөө энийг ярихаас өмнө нөгөө нэг жоохон тайлбар хийхгүй л одоо өөр сэдв рүү шилжиж байгаа болохоор. За тэгээ хий. Аа, Тактиктай орж ирж байгаа. Йоо өөр. За Тэгээд би нөгөө Чистэг хөөрхөн байх шүү. Өөр хайр өрөөд шүү. Харин тий айгүй өөрхөн л дөө. Энээсээр гал таардаг юм. Тэгээ би одоо нөгөө барилдаг гэдсэн шүү дээ. Нэг нөгөө бүхийнхөө нөгөө одоо нэг 15 6 жил найзалчж байгаа нэг хідэн найзуудтайгаа нөгөө бассейнд явсан. Бид нар чи одоо бүгдээр нөгөө хүүхд мөхд гаргаал таргалцсан. Тэгээ бүгдээр жингээ хасыг гээл фитнес митнест яваал тэгэл нэг амжилт олдог байхгүй. Тэгэл нэг найз минь нөгөө бассейнд явъя бүгдээр айгүй Минутаа явуулах юм яах юм. Үгүй жоохон байж жоохон ярьчих. Нөгөө энэ дараа нь ярих юм айгүй урт. Тэгээ нөгөө бассейнд явъя гэл жигдэх айгүй гоё турдаг гэж нэгэл. Тэгэл явсан. Тэгээ энэ тухай гарч. Одоо минь тавилч. За тэгэл нөгөө нэг нөгөө зүрхний идэн найзуудтайгаа л бассейнд явхаар төв бассейн чинь нөгөө 5 м юм биш үү? Өө нэг юм жоохон юм хөвгч өгөөл орж тийм илээ. Яг юу яасан нөгөө нэг сэлээ турна гэсэн хүмүүс чинь юу яасан нөгөө турах живээд. Тэгэл нөгөө энд ч нэг найз маань живэл, энд ч нэг найз маань живэл тэгэл тэр нөгөө бассейн дотор бол нөгөө найз нөхдийн нантай холбоо бол нүрээстэй майл бол тэгэл. Тэгэл живэл тэгэл нөгөө нэг нөгөө яасан байхгүй. Аа январдлаа. Тэгэл нөгөө яасан. Аа тэгээд нөгөө нэг ингээд сэлээ явж байхдаа үхэх гэж бас айгүй их юм бодноо. Тэгэл нөгөө холоортой ус ингээд байж гал залгична. Тэгэл за энэ олон хүний сэлсэн энэ усыг залгаад иж болж байгаа юм болов уу юм болов гэсэн. За хааштай залгицсан юм чинь сэжиглээч яах вэ гэсэн. Аршаан булаг, аршаан булаг гэж сэлээд явсан. Ууга явцсан. Йоо өстэй. Дэмжиж ичид сая дээр тогтлоо шүү. Харин тэглээ Би шүү. бас тэрэн чинь нэг явж үзсэн юм аа. Аха. Бас л тэр чинь яг нэг амар тань холоортой ус байд юм л шүү дээ. Тийм, сайн амтл. Тий. За сая төгрөгтэй. Одоо болчих. Айж нөө. Үгүй би бол нь 3 саяыг авах гал орж тэгтээ болчих. Энэ чи Хамгийн сүүлд ярина гэсэн одоо топ юм чи байгаа юу? аа за байж харатах. Яг сая Өө авчтай тэрийг бас сайхан үзэж олно доо. Хараад одоо 3 сая шүү дээ 50. Өө өстө. Энийг Нөө хэтгэх нэг юм бэ? оюутан болж орж ирснийг яаж гоё. Хэвгүй. А за манай нөгөө найзад байл гэдэг. Найзууд чинь мэдэн Хаа сууж сууж байгаа. Тэнд чи сууж байгаа манай нөгөө бүхий найзад энэ нөгөө Өө за. Монгол Гавьяат. улсын гавьяат тамирчин. Насан бурмаа. Насан бурмаа баяр хүргэе. Манай нөгөө зүрхний найзууд гэдэг чи эднэр тэгээ Оо, хамт за. живсэн байхгүй юу? Нөх хүнээ байдаг нөхдүүд нөө. Аа. Майл гэдэг гарууд байна шүү дээ, тий. Насан бурмаа гавьяат гарч ирээд ганц хоёр өнгөө бацхгүй юм уу? Үгүй гэнэ. Одоо энэ тэгээд яг цаашаа явах юм уу? Яг зүгээр сая. Гэхдээ харин одоо өгнө гэвэл тэгэл ярьчих. Орчих. Ингээд минутаа явуулаад тэгэл хийсэн бол тэгээд 3 сая шүү дээ. Аа. За хааштай надад нөгөө нэг 3 сая төгрөг хэрэгтэй байгаа юм. Би нөгөө сая ээжтэйгээ ингээд нөгөө телевиз үзээ сууж исэн чинь нөгөө манай ээж утааг өмбөнний аялал явсан чинь ингээд нөгөө явчихсан энэ насны маань мөрөөдөл идэр гэдсэн байхгүй юу. Тэгэл нөгөө эрх хүний чинь мөрөөдөл амар хөөрхөн байд юм шүү дээ. Өөрөө хүүхдээ нөгөө нэг даатгаж залбирч ирэх гээд байгаа юм гинэ. Тэгээд нөгөө аялын компани руу нь ярьсан чинь сая 150 мянга гэдэг юм л зарлана. Карманы мөнгө нэг 4 500 мянга сая 500 та явчихна. Манай ээж чинь настай л да даалал хурж байгаа. Тэгэл наан цаанаас нь түвшээ явахад ингээл яг надтай явах 3 сая болох гэдэг. За за. Та хоёр ингээд дэмжиж манай ээж битэрийг ингээд нэг энэ нэг настай буурл хүний ингээд Гва. мөрөдөл биелүүлээд өгч. За ямар ч байсан тэгээд яваад Чи сая- үзүүл үз өөрөө л мэд одоо. Чи сая минутаа явуулсан бол 2 3 Одоо инээд энийхгүй ярьчихлаа. та хоёрыг яг авч шийдсэн. За, наадхаад яг юу. За, явах уу? Цаг явлаа. Яа, та дараа өрөөдөх юм бол за тэгэл инээхээс биш яах вэ одоо. За. За бүр шипийг За нөхчлөө байж шүү. байгаа. За. Минутын явуулахаас өмнө хайртай өнгөрсөн одоо би явлаа тэр хоёрын үгэнд орсонгүй. Минутын явуулахаас өмнө би нөгөө нэг 2004 онд оюутан болж хотод орж ирж ирсэн. Тэгээ нөгөө түрүүнд нь хот мот юусоо орж ирж үзээгүй. Таг хөдөний л орж ирж ирсэн. За тэгээ минутаа явуулчих. За. Тэгэл нөгөө оюутан болоод манайх ч нөгөө багшийн дэдэд сургууль байгаа. Гэр нөгөө ахад нэг цай 16 идэг байсан аахгүй. Тэгэл намайг чи юусоо танай сургууль руу чи ганцхан л автобус явна. Шараад багшийн дэд гэсэн автобус явна. Тэр нь суула эцсийн буудлын тэр нь буухад л танай сургууль гэлдэг байхгүй. За гэл тэгэл автобусны буудлын тэр ингээл автобусаа хүлээгээл зогсон чинь нэг автобус ирдээ. Тэгэл нөгөө юу ягаад л ороод суугаал тэгсэн чи кондукторгүй автобус идэгин. Тэгэл нөгөө нарийн хөдөөнөөс ирсэн айгүй нарийн ашгүй нөгөө 200 төгрөг атгцсан. Ашгүй надаас мөнгө авахгүй ч юм болов гэж бодоод. Тэгээ сууж ирсэн чи хүмүүс нь ингээл хоорондоо яриад ингээл юм юм яриад инээлдэд ах юм. Тэгэхээр нь л хоорондоо тандин болов гэдэл гайхаал хажуугийн хичээ энэ нөгөө багшийн дээдээ автобус мөн өсч. Үгүй энэ нөгөө үйлдвэртлийн үйлдвэрийн ажилчтай автобус шүү дээ мэндэ гэл гэсэн. Яна энийг хичээг бүр. Йоо. За Йоо. би ч дайрхын үлээгээд. Дайраад ирэхээр л инээд шсэн энэ чи одоо. Инээд Наа чи бол инээдсэн. инээц инээц. Чи занал хийлж байгаа нэг 3 саятай боллоо доо. Нэр баг авч идэхэд бэлэн л байлаа шүү. Аа, Тэр чи чи бүр яа. Сая сөөлих чинь бол жоох явахгүй нэ. Юугаар явахгүй байсан. Гэтэл манай ээжийг явуулчлаа шүү дээ та нар баярлалаа шүү дээ баярлалаа гэдэг. За, баяр хүргэе. За баяргээ. За баярлалаа. Би нэр нутаг шүү дээ. Өөр ангаах шүү дээ. Эдгийн хөшөөж хожоод Эдгийн хөшөөж хожоод За баярлалаа. Эсвэл дайжихаа өрийг Би нутаг өөр ангаах. Он жимшигтэй доктодын өнөө Эдгийн хөшөөж хожоод Өмдөд тусаад горт 3 сая хусаад гар. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч өдөр бүрийн зөв хэрэглээ зөв Монгол брэнд. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч ханаас ч хурдан хэлбэр Social Pay.